За энэ удаагийн сэдэв бол хүчийг параллел зуух дүрм буюу хүчийг параллел зуух лем байгаа. Энэ дүрмийг юунд хэрэглэдэг вэ гэвэл ерөнхий байралтай хүчний системийг эмэгтгэж хүчний системийн тэнцвэрийн тэгтгэлээр бодлого бодоход хэрэглэдэг байгаа. За эхлээд биднэрт хатуу бие өгөгдсөн байна. Хатуу биеийн А цэгт F хүч үйлчилж байна. За тэгвэл энэ хүчний үйлчлэлийг өөрчлөхгүйгээр B цэгт авчирч зөөе. За үүний тулд эхлээд F хүчийг өөртөө нь параллел зөөгөөд B цэг дээр авчирна. За ингэхдээ тэнцвэрийн хിവэр хадгалахын тулд F хүчтэй ижил хэмжээтэй эсрэг чиглэлтэй мөн F хүчийг B цэгт үйлчлүүлье. За тэгвэл энэ хоёр хүч харилцан тэнцвэржих учраас нийлбэр тэгтэй тэнцүү эхний өгөгдсөн F хүч А цэгтээ үйлчилсэн хിവэрэ байна. За бид нар хос хүчний тухай ойлголтыг энэс өмнө авсан байгаа. Хэмжээгээрээ тэнцүү эсрэг чиглэлтэй бөгөөд параллел хоёр хүчийг хос хүч гэж нэрлэдэг. За тэгвэл энэ хоёр хүч хос хүчийг үүсгэж байна. Хос хүчний мөрийг тодорхойлвол параллел хоёр хүчний шугамын хоорондох хамгийн дэвт зай буюу D зай байна. Энэ хосын момент нь хүчний модулыг мөрөөр үржүүлсэнтэй тэнцүү байдаг. За тэгэхээр би энэ хоёр хүчийг момент орон солилцохыг цагийн зүүнний эсрэг эргүүлэх эрмэлзэлтэй байгаа учраас моментын чиглэл нь ийшээ гарч байна. За M үсгээр тэмдэглэлээ. За түүнээс гадна F хүч B цэг дээр бас үйлчилж байгаа. За ингээд үр дүнд нь бид нар хатуу биеийн А цэгт үйлчилж байгаа F хүчийг B цэгт параллел зөөгөөд аваад ирлээ. Үйлчлэлийн хിവэр хадгалахын тулд F хүчийг параллел зөөж ирсний дараа B цэгтэй харьцангуй F хүчний моментыг заавал нэмдэг байх нь. За өөрөөр хэлбэл энэ гурван тохиолдол ялгаагүй гэсэн. За ингээд хүчийг параллел зуух дүрмийг хэрвээ товчилж хэлэх юм бол хатуу биеийн ямар нэг цэгт үйлчилж байгаа хүчийг түүнтэй параллелаар өөр нэг цэгт зөөж энэ цэгтэй харьцангуй моментыг дээр нь нэмбэл хүчний үйлчлэл өөрчлөгдөхгүй гэсэн энэ дүрм байдаг байх нь. За тэгвэл энэ дүрмийг ашиглаад ерөнхий байралтай хүчний системийг яаж эмэгтгэхийг одоо харъя. Ерөнхий байрлалтай хүчний систем. За бид нар энэс өмнө хүчний системийг ерөнхийдөө 4 бүлэг болгож ангилсан байгаа. Нийлэх хүчний систем, параллел хүчний систем, хос хүчний систем, ингээд хамгийн сүүлийнх нь ерөнхий байрлалтай хүчний систем. За мөн л нэг хатуу бие авъя. Хатуу биеийн А1 цэгт F1 хүч үйлчилж байна. А2 цэгт F2 хүч гих мэтлэн N-р цэгт N хүч үйлчилж байг. Өөрөөр хэлбэл энэ бид F1, F2 гих мэтчлэн N ширхэг байгуулагчтай тэгээд ямар нэгэн байдлаар цэгцлэгдээгүй ерөнхий байрлалтай хүчний систем үйлчилж байгээ. За тэгвэл бид нар ямар нэгэн шилжүүлэх төв буюу дурын нэг O гэсэн цэгийг сонгож аваад саяны ярилцсан дүрмээрээ бүх хүчнүүдийг O цэгт шилжүүлж зөөж авчиръя. За хатуу биеэ дахиад нэг удаа энд дүрсэлчихье. O цэг энд өгөгдсөн байна. За эхлээд F1 хүчийг параллел зөөж авчирлаа. За өөртөө нь параллел зөөж авчирлаа. Хүчийг параллел зөөх дүрм ёсоор үйлчлэлийн хിവэр хадгалахын тулд хүчний моментыг дээр нь нэмж үйлчлүүлнэ. За нэгдүгээр хүчний момент учраас M1 гэж тэмдэглэе. Мөн моментын векторыг энэ дээр туршилчихъя. За дараа нь хоёрдугаар хүчийг мөн параллел зөөж O цэгт авчирлаа. F2 хүч түүнээс гадна M2 момент. Хоёрдугаар хүчний
Оц ихтэй харьцангуй момент гэсэн үг. За гэх мэтлэн хамгийн сүүлийн буюу Fn дүгээр хүчийг параллел зөөж мөн Оц ихтэй авчирлаа. Мөн n дүгээр хүчний Оц ихтэй харьцангуй моментийг дээр нь нэмье. Mn. За ингээд үр дүнд нь юу үсвэ? Энд бол ерөнхий байралтай хүчний систем n ширхэг байгуулагчтай ийм хүчний систем байсан бол энд бүх хүчнүүд бүгдээрээ нэг цэгт үйлчилж байгаа учраас F1, F2, Fn гэсэн нийлэх хүчний систем үүсэж байна. Яагаад гэвэл бүх хүчнүүдийн шугам нэг цэг дээр буюу O дээр охилолцсон. За түүнээс гадна M1, M2 гэх мэтлэн Mn гэсэн моменттай хос хүчнүүд нь бүгдээрээ хос хүчний системийг үүсгэж байна. За ингээд бид нар хос хүчний систем, нийлэх хүчний систем хоёртой боллоо. Нийлэх хүчний системийг эмэгтгээд бид нар нэг тэнцүү үйлчлэгч хүчээр сольдог. Хос хүчний системийг эмэгтгэх юм бол нэг тэнцүү үйлчлэгч моментоор сольдог байгаа. За тэгвэл энэ хатуу биеэ биеийн дахиад нэг удаа дүрсүүлчихье. Хэрвээ би энэ нийлэх хүчний системийн тэнцүү үйлчлэгчийг тодорхойлох юм бол I тэнцүү 1-ээс n хүртэл бүх байгуулагч хүчнүүдийн геометр нийлбэртэй тэнцүү бөгөөд O цэгт үйлчилж байгаа нэг хүч гарч ирнэ. За түүнийг RO буюу хүчний системийн гол вектор гэж нэрлэдэг. Хүчний системийн гол вектор. За бүх моментуудыг орлож байгаа энэ M момента MO гэж нэрлэе. Хүчний системийн гол момент гэж нэрлэнэ. За хүчний системийн гол момент нь бүх байгуулагч хосуудын вектор моментуудын нийлбэртэй тэнцүү байдаг. За ингээд бид нар дурын хүчний системийг түүнтэй эквивалент нэг гол вектор, нэг гол моментоор сольжглаа. Үүнийг Статикийн үндсэн теорем буюу Пуансогийн теорем гэж бас нэрлэдэг. Статикийн үндсэн теорем буюу Францын эрдэмтэн Пуансогийн нэрээр нэрлэгдсэн Пуансогийн теорем гэж нэрлэдэг. За теоремыг товчилж хэлэх юм бол хатуу биед үйлчлэх дурын ямар ч ерөнхий байралтай юм хүчний системийг түүнтэй эквивалент нэг гол вектор, нэг гол моментоор сольж болно гэсэн энэ теорем байдаг. За ингээд статикийн үндсэн теоремын бичиглэл нь энэ байна. Математик бичиглэлийг би хүрээлээд тойруулаад ялгаад авчи. За ингээд товчхон гэд илэрхийлчих болох юм байна. За энэ бол гол момент. За тэгэхээр бид нар бас өмнө нь нийлэх хүчний системийн хувьд тэнцүү үйлчлэгч гэдэг ойлголт. Хос хүчний системийн хувьд тэнцүү үйлчлэгч момент гэдэг ойлголт оруулж ирсэн байгаа. Гол вектор, гол момент хоёр тэнцүү үйлчлэгч момент хоёроос юугаараа ялгаатай вэ гэхээр гол вектор бол дангаараа биш гол моментын хамт энэ хүчний системтэй эквивалент байж чаддаг. Гэтэл тэнцүү үйлчлэгч хүч бол дангаараа нийлэх хүчний системтэй эквивалент байгаа. Тэнцүү үйлчлэгч момент бол зөвхөн ганцаараа дангаараа хос хүчний системтэй эквивалент байгаа. Гол ялгаа нь энэ байгаа. За цааш нь үргэлжлүүлээ. Үүнээс өмнө бид нар дурын байралтай хатуу биед үйлчилж байгаа L ширхэг байгуулагчтай хүчний системийг статикийн үндсэн теорем ашиглаад түүнтэй эквивалент нэг гол вектор, нэг гол моментоор сольсон байгаа. За энэ зураг дээр гол вектор, гол моментаа шилжүүлэх төв O цэг дээр байрлуулсан байгааг бид нар харж байна. За нөгөө талаас гол вектор, гол моментаа гурван байгуулагчаар нь координатын гурван тэнглэг дээр задлах юм бол ингэж бичигдэнэ. Түүнчлэн бид нар бас мэдж байгаа гол вектор, гол момент гэдэг бол байгуулагч хүчнүүдийн геометр нийлбэртэй гол вектор нь тэнцүү. За байгуулагч бүх хүчнүүдийн
О төвтэй харьцангуй моментуудын нийлбэр нь гол моменттой тэнцүү байдаг. За тэгвэл энэ хоёр вектор илэрхийллийг координатын 3 тэнглэг дээр тус бүрийн проекцл бичих юм бол аналитик 6 тэгштгэл гарч ирж байгаа. За бичиж эхний тэгшгэлийг проекцллаа. 1-ээс n хүртэл бүх байгуулагч хүчнүүдийн x дээрх проекцуудын нийлбэр нь гол векторын x дээрх проекц болох нь. За үүнтэй төстэйгээр бүх байгуулагч хүчнүүдийн y дээрх проекцуудын нийлбэр нь гол векторын y дээрх проекц гарна. Бүх байгуулагч хүчнүүдийн z тэнглэг дээрх проекцуудын нийлбэр нь гол векторын z тэнглэг дээрх проекц гарах нь байна. За дараагийн тэгшгэлийг бас координатын харилцан перпендикуляр 3 тэнглэг дээр проекцлээ. Гол моментын y дээрх проекцуудын нийлбэр гэдэг бол гол моментын x дээрх проекц. За нөгөө хоёр тэнглэг дээр мөн төсөөтэйгээр проекцл бичиж. За энэ x тэнглэг дээр одоо y тэнглэг дээр m o y m o z. За ингээд бид нар 6 скалаар тэгшгэлтэй боллоо. За одоо хүчний системийн тэнцвэрийн нөхцөлийг эндээс гаргаж ирье. Тэнцвэртэй байгаа хүчний систем гэдэг бол тэгтэй эквивалент гэсэн үг гэж бид нар хамгийн ихний лекцэн дээр ярьсан байгаа. Тэгтэй эквивалент. Статикийн үндсэн теоремын ёсоор ерөнхий байралтай хүчний систем гол вектор гол момент хоёртойгоо эквивалент юм бол хүчний систем тэнцвэртэй байгаа тохиолдолд гол вектор гол момент хоёр хоёулаа зэрэг тэг байна гэж хэлж болох нь. Өөрөөр хэлбэл MO тэнцүү тэг RO тэнцүү тэг гэдэг энэ нөхцөл бол хүчний системийн тэнцвэрийн нөхцөлийн аналитик уучлаарай геометр хэлбэр нь байна. За юу гэж томьёолж хэлэх вэ? Ерөнхий байрлалтай хүчний систем тэнцвэртэй байхын тулд түүний гол вектор, гол момент нэгэн зэрэг тэг байх нь зайлшгүй бөгөөд хүрэлцээтэй гэсэн үг байна. За энийг хүчний системийн тэнцвэрийн нөхцөлийн геометр хэлбэр нь байна. Геометр хэлбэрээ нэгдүгээр тэгээд аваарлаж. Аналитик хэлбэрийг бид нар энэ 6 тэгшгэлийг ашиглаж гаргаж ирнэ. Тэгэхээр хэрвээ гол вектор тэгтэй тэнцүү байгаа бол түүний 3 байгуулагч гуруулаа зэрэг тэг буюу энэ 3 тэгшгэл гуруулаа тэг байх хэрэгтэй болох нь байна. А гол момент тэг байгаа юм бол мөн гол моментын 3 байгуулагч энэ 3 нэмэгдэхүүн тус бүр гуруулаа зэрэг тэгтэй тэнцүү. Өөрөөр хэлбэл сүүлийн энэ 3 тэгшгэл бас гуруулаа зэрэг тэг байх хэрэгтэй болох нь байна. За саяны хэлснийг энд илэрхийлээд биччихье. F x буюу гол векторын x дээрх проекцийг байх ёстой. Сумма F y буюу бүх байгуулагч хүчнүүдийн y дээрх проекцуудын нийлбэр, бүх байгуулагч хүчнүүдийн z дээрх проекцийн нийлбэр, мөн бүх байгуулагч хүчнүүдийн x тэнглэгтэй харьцангуй моментуудын нийлбэр, бүх байгуулагч хүчнүүдийн y тэнглэгтэй харьцангуй моментуудын нийлбэр, бүх байгуулагч хүчнүүдийн z тэнглэгтэй харьцангуй моментуудын нийлбэр буюу энэ 6 тэгшгэлийг зэрэг биелүүлж байх юм бол окторгын ерөнхий байрлалтай хүчний систем тэнцвэрт орших юм байна. За ингээд бид нар окторгын ерөнхий байрлалтай хүчний системийн тэнцвэрийн аналитик нөхцөлийг гаргаж ирлээ. Энэ бол 6 тэгшгэлтэй систем байдаг юм байна. За энэ системийг ашиглаад окторгын ерөнхий байрлалтай хүчний системийн тэнцвэрийн бодлогод бодож болох нь байна. 6 тэгшгэлтэй байна гэдэг чинь бид нар 6 үйл мэдэгдэгчийг эндээс тодорхойлох боломжтой байна. За түүнээс гадна энэс өмнө үзсэн хүчний системүүд болох нийлэх хүчний систем, параллел хүчний систем, фос хүчний системийн тэнцвэрийн нөхцлүүдийг энэ 6 тэгшгэлээ ашиглаж гаргаж ирж болно. Мөн хавтгай ерөнхий байрлалтай хүчний системийн тэнцвэрийн тэгшгэлийг мөн эндээс гаргаж болно. Жишээлх юм бол нийлэх хүчний системийн хувьд тэнцвэрийн тэгшгэл нь 3 байдаг. Аналитик хэлбэртэй координатын 3 тэнглэг дээрх бүх байгуулагч хүчнүүдийн проекцуудын нийлбэр зэрэг тэг байвал окторгын нийлэх хүчний систем тэнцвэрт оршно гэсэн ийм тэгшгэл байдгийг бид нар өмнө үзсэн.
За 1 2 3 гэдээ дугаарлчих юм. За тэгвэл энэ нь ерөнхий байралтай хүчний системийн тэнцвэр нөхцлөөс хэлбэрхаан гаргаж явж болно. Нийл хүчний системийн шилжүүлэх төвийг хүчнүүдийн шугам охилолцож байгаа цэг Отой давхцуулаад авчих юм бол нэгч хүчний момент үүсэхгүй буюу сүүлчийн 3 тэгштэл бичигдэхгүй ингээд эхний 3 үлдэж байна гэсэн. За хавтгай нийл хүчний системийн тэнцвэрийн тэгшлэлийг эндээс гаргаж иргэвэл мэдээж хавтгай дээр 2 тэнхлэг дээр буюу x дээр гэрхтэр хүчнүүд бариуцлагдана 3 дахь тэнхлэг дээр бариуц байхгүй. Тийм учраас хавтгай нийл хүчний систем дээр 2 тэгштгэл байдгийг бид нар мэднэ. Энэ 2 тэгштгэл мөн эндээс ингэж гарч ирсэн байна. За ингээд бид нар өнөөдөр хүчний системийн тэнцвэрийн нөхцөлийг гаргаж ирлээ. Үүний тулд бид нар хүчний системийг эмэгтэйхдээ Пуансогийн буюу хүчийг параллел зөх дүрмийг хэрэглэлээ.